Om mani padme hum. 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 Om mani padme hum.
За өнөөдрийн энэ авшиг жолооч амсоо жаргас бүхний авшиг бол одоо маш онцгой авшиг болж байна. Цаг хугацаа талаас аваад үзэхэд төвд энэ жил одоо төвдийн тооллоор болон одоо Монголын тооллоор 101 сарын шиний 15 нэг өдөр таарж байгаа. Тийм учраас манай монголчуудын хувьд бол одоо бусад далаа өгчтэй хамтарч энэ одоо бурхан багшийн дүүчин өдрийг тэмдэглэх одоо ийм боломжтой болсон. За тийм учраас цаг хугацаа талаас бол их онцгой болж байна. Номын айлдвар талаас нь аваад үзэхэд дээр далаа өгшийн одоо олон удаа айлдсанчлан энэ жалваа жамсоо жанраас бурхан бол одоо ханшгүй тандрын ёсонд ёсны одоо ханшгүй тандрын ёсонд харьяалагдчихж байгаа ийм номын авшиг юм аа. Ер нь бол бурханы шишний бурхан багшийн айлдсан сургаал номлог бол дотор нь хоёр хувааж байгаа судрын ёс, тарны ёс гэж. За судрын ёсыг ёсонд одоо сайтар суралцсан дараагаар нууц тарны номлолд ордог. Нууц тарны номлол дотор дандрын дөрвөн аймаг байдаг. Дандрын дөрвөн аймагаас одоо хамгийн дээд ханшгүй дандрын ёс бол одоо бурхан багшийн айлдсан ном сургаалын хамгийн эцсийн одоо огш хэмн юм аа. Тийм учраас ханшгүй дандрын ёсны одоо энэ ном авчгийг одоо хүртэж байна. За энэ авшиг хүртэж байгаа одоо далаа өгш байж гэсэн тэ одоо монголчууд бид ярьдаг одоо жанраасаг бурхны хувилхан гэж ярьдаг. Мөн далаа өгшийн өөрийнх нь одоо айлдварт олон удаа гардаг. Одоо та бүгд таттай ямар нэгэн одоо барилга сайтай байх юм бол та бүгдийг би хатгаар хөтлөөд жанраасаг бурханд хүргэж өгнө гэж олон удаа төвдийн ард түмэд ингэж айлдж байсан. Тийм учраас одоо жанраасаг бурхны өөригөө бол одоо баян гайлддаг. Би жанраасаг бурхны лагшны төлөө лагшны лагшин оролж байгаа, зарилгийг оролж байгаа, тааллыг оролж байгаа хүн гэж өөригөө тэнэж одоо айлддаг. Тийм учраас бид нэр жанраасаг бурхны одоо хувилгаан болсон далаа өгшөөс энэ одоо ханшгүй тандрын ёсны жанраасгийн авчгийг хүртэж байгаа нь бол одоо маш сайн хув юм. Тийм учраас энэ удаагийн одоо жанраасаг бурхны авшиг бол цаг хугацаа талаас, номлол талаас, энэ номыг айлдж байгаа багш талаас, маш олон талаас бол үнэхээр одоо онцгой ийм номын авшиг болж байна. За тийм учраас энэ номын айлдварыг сонсож байгаа, энэ авшигийг одоо хүртэхгээ сууж байгаа шамнар бүгдээрээ сүсэг бишрэл сайтай байх хэрэгтэй. Нууц тарны номлолд бол сүсэг бишрэл их чухал гэж үздэг ээ. Итгэл үнэмшил сүсэг бишрэлэх чухал гэж үздэг. Тийм учраас авшиг хүртэх үед одоо сүсэг бишрэл сайтай байх хэрэгтэй. За мөн одоо далаа өгшийн энэ удаагийн авшиг одоо дэлхийн маш олон оронд маш олон хүмүүс интернетээр сонсож авшиг хүртэж байгаа. Үүний нэгэн адил манай монголчууд ч гэсэн одоо интернетээр дамжуулж энэ авшиг одоо хүртэж байгаа. Далаа өгшийн одоо сүүлийн айлдвараудад хэд хэдэн удаа гарсан одоо цахим сүлжээгээр дамжуулж авшиг хүртэх бүрэн боломжтой гэдгийг бол онцгойлон айлдж байгаа. Тийм учраас та бүхэн одоо Монголоос ном сонсож байгаа улсууд бүгдээрээ авшигийг бол бүрэн гүйцэд хүртэх нь бол гарцаагүй юм аа. Авшиг хүртэх үед анхаарах зүйл мань юу гэхээр одоо багшийн айлдж байгаа бодоороо бясалгаараа гэсэн зүйлүүдийг аль чадхаараа бодох юм чухал. Сайн бодож чадахгүй байлаа гэхэд одоо сүсэглэж залбираа сууж явах юм бол одоо авшигын одоо адис чөлөөг сайн хүртэх болно. Тийм учраас
анхаарлаа сайн төвлөрүүлж хагаад бодож бяслах хэсгүүд дээр анхааралтай сайн сонсох хэрэгтэй. Сайн авчгийн одоо өмнө нь уншиж байгаа багшийн одоо өөрөө ганцаараа уншиж байгаа энэ ном бол багш авшиг хүртэж байгаа багш өөрийгөө жанрасыг бурхан болгож одоо бяслгаж байгаа юм. Жалуу жамзуу жанрасыг бурхан болгож бяслгаад өөрийгөө одоо боддоор жанрасыг бурхан байна гэж бяслгсны үүднээс шавнарт одоо авшиг хүртээдэг юм ёстой. Тэм учраас авшигийг одоо айлдаж байгаа багшийг ердийн игэл одоо ердийн нэгэн одоо байдлаар харах биш, жанрасыг бурхан бодтойгоор залурч байна гэж бодох хэрэгтэй. Жалуу жамзуу жанрасыг бурхан одоо яг бодтойгоор залурч бидэнд авшиг айлдаж байна гэж бодох нь чухал юм шүү. Тэгээ шамнырийн зүгээс бол одоо шамнырч гэсэндээ өөртөө игэл юрдийн одоо энэ бие махбод юрдийн сэтгэл дээр авшиг хүртэх боломжгүй, авшиг хүртэж болохгүй гэж одоо номлодог. Тэм учраас өөртөө жанраас бурхан болгож бяслгана. Саяын одоо айлдвартай товч гарсан өөртөө одоо тэр угийн гэгэн гэрэл гэж байгаа тэр сэтгэлийн хамгийн нарийн хэлбэрийг бурхан болгож одоо бяслах ёстой. За тэгээд энэ бяслахын ингэж одоо бяслахын тулд бодис сэтгэл болон одоо хоосон чанарын ойлголт чухал байдаг. Тийм учраас нэг өдөр өмнөх өдөр нь бэлтгэл номын альдвар дээр одоо голлож бодис сэтгэл төрүүлэх хоосон чанарыг бодож бяслах талаар одоо тайлбарлаж шамнырийн сэтгэлийг боловсруулж байгаа. Авшиг хүртгээс өмнө ч гэсэн мөн ялгаагүй одоо бодис сэтгэлийг төрүүлэх бодисдын санаар хүртэх нуус тарины санаар хүртэх хэсгүүд мөн адил орж ирнэ. Тийм учраас та бүхэн одоо бодисдгэлийн санаарыг хүртэх үед аль чадхаараа энэрнгөө сайхан сэтгэлийг бодож бяслах хэрэгтэй. За түүний дараагаар хоосон чанарын одоо үзэл онлыг тайлбарлана. Хоосон чанарын үзэл онлыг тайлбарлах үед одоо сайн ойлгож чадах юм бол түүний дараагийн одоо угийн гэгийн гэрлийг бурхан болгож бяслахад одоо маш хүчтэй нөлөөлөх юм аа. Хоосон чанар бодисдгэл болон хоосон чанарын үзэл онол дээр суурилж одоо энэ авшиг хүртэх ёстой гэдэг. Тийм учраас энэ хэсгүүд дээр сайн бодох хэрэгтэй. Oh, my dear,
За мөн одоо маний онцлог би зарим бурхтын одоо тарныг тусгай зан үйлийн дагуу авшиг хүртэж тусгай ирэх авч ийж тэр маныг уншиж тоонд нь хүрэгдэг одоо ийм ёстой байдаг. Харин маний хувьд их юм бол одоо заавалчгүй ямар нэгэн одоо тэм зан үйл юм уу эсвэл ямар нэгэн авшиг хүртэж ийж энийг одоо унших ёстой гэсэн ийм зүйл байдаггүй. Тэм учраас маань маний бадмихм гэдэгт харин бол одоо хүн бүхэн унших шууд одоо уншиж бодож бяцлахж тэр одоо маныг маний одоо бүтээлийг хийх боломжтой гэж үздэг. Тийм учраас хүн бүхэн одоо уншихад амархан ийм тарин. За тэгээ дээрэс нь маний бадмихм тарин бол жангасаг бурхны зүрхэн тарин. Энэ зүрхэн тариныг унших үед өөрт одоо энэрэнгүй сэтгэл төрнө гэж одоо үздэг. Бусад одоо зарим нэгэн тарныг бол онцгой нэгэн үйл хэргийн тулд одоо уншдаг. Хатуу үйл юм уу, эсвэл дэлгэрүүлэх үйл юм уу, эрхэнд хураах, амьрлуулах гэх мэт одоо тодорхой нэгэн үйл зорилгоор одоо энэ тарныг одоо уншдаг бол майныг унших үед хүнд одоо ямар нэгэн онцгой үйл биш одоо энэрэнгүй сайхан сэтгэл төрдөг юм а гэж далаа багшийн айлдварт гардаг. Тийм учраас хэдий хэмжээнд одоо маань уншин тэр хэмжээгээр өөрийн сэтгэлд одоо энэрнгүү сайхан сэтгэл төрөх боломж одоо бүрддэг юм а гэж айлддаг. Oh, my name is
Oh, my love,
가서 시원하시지. 자, 우측들 탈 벌슨치는 어떤 호텔 전화식 보험 모두 인류구 인류인 어떤 보험님 전화식 보험이 사실 어떻게 모두 다인다 어떤 비든 인류구 사가 스틸 투르득이 먼슬렉타. 자, 이 모두 전화식 보험이 슈트치 부테린 히히도들 어떤 단드린 두른 암기인 여스바가 자 이때 두른 어떤 여스나 손으로 들어올 어떤 한식으로 단드린 여스니 따고 자라서 부르니 부르니가 어떤 버터지 비슷각 아프시킨 게또 이렇게 하고 이 무슨 것이 오거든 자 다 부흥 자라서 부르니
цагаан одоо лагшинтай юмтай юм тавирсан одоо ийм цагаан цагаан одоо лагшингийн өнгөтэй жараас бурхан заларч байна гэж бодоорой. Багшиг одоо ингэж бурхан багшигаа одоо ингэж бурхантай адилхан одоо бодно. За тэгээд авшиг хүртэхийн өмнө соёрхол тавих хэсэг эхэлнэ. За авшигын өмнө авшиг айлтхыг хүсэж мандал өргөж байна. За манай өрөөнөөс ном дардаг ном хийсэхгүй тул дээр нь тавьдаг зүйл байгаа тэрэг аваад ирэ гэж. Одоо лама. За багшигаа жанраас бурхан чалгаж амс жанраас юм тэмэрсэн одоо ийм бурхан бодтой заларч байна гэж бодорой. За жанраас жалгаж амс бурханы гол одоо бодит авч хүртэх гэж байна. Та бүхэн даган дөрөө хэлээрэ. Их баясгалан та миний багш, их ловон та таалан соёрох, их бодийн ёсыг баттай баригч, их итгэл танд би мөргмөө. Тангараг үүнийг надад хайрал, бод сэтгэлийг ч надад хайрал, бурхан ном хураг, гурван авралыг надад хайрал. Их нирваны дээд хотод итгэл та намайг оруулж хайрал. Та сонжиг гараа тандаа шишүди. За энэ соёрхол тавьж байгаа хамгийн гол зорилго нь бол тангараг үүнийг надад хайрлаач гэсэн хэсэг байгаа шүү. Авшиг хүртэхийн тулд тангараг одоо авах ёстой. За тэр тангараг нь бол одоо бусдын тусыг бүтээх, бусдад туслая гэсэн энэрнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх гэсэн ийм сэтгэлийн үүднээс энэ авшиг одоо хүртэх ёстой юм аа. За өнөөдөр одоо цас төвдийн оронд одоо төрсөн төвд хүмүүс мөн одоо энэ жанраасгийн бурхантай холбоотой барилгатай жанраасгийн бурханд одоо сүсэг бишрэлтэй байдаг хүн бүхэнд одоо энэ их онцгой чухал зүйл юм. За үнэхээр одоо жинхэнэ адис чанлыг одоо хүртэхийн тулд тангараг үнийг надад хайрл, бод сэтгэлийг ч надад хайрл гэдэг энэ хэсэг баг. За бод сэтгэл хоёр зоригтой бод сэтгэлийг бол хоёр зоригтойгоор одоо тайлбарладаг. Энэ нь юу гэхээр бусдын тусын тулд өөрөө бурхны утгыг олъё гэсэн ийм хоёр зориг байгаа юм аа. За бод сэтгэл буюу бусдыг энэрч хайрлсан агуу энэрнгүй сайхан сэтгэл бол маш чухал юм. Миний хувьд би өглөө сэрсэн даруйдаа би бод сэтгэлийг бодож баслагдаг.
Эхлээд шүтэн барилгын магтаалыг уншдаг. За түүний дараагаар бол маань уншиж хагаад одоо бод сэтгэлийг бодож бослогддаг юм. Хотгож байгаанаас их бурханд одоо сайн залбирч хагаад асрал инэрл агуу инэрэнгүү сайхан сэтгэл төрөх болтугай гэж бодож залбирч хагаад одоо маань уншдаг. За тийм учраас өнөөдөр та бүхэн бүгдээрээ жанаас бурхны авшиг хүртэх гэж байна. Үүн дотроос ханшгүй дандрын ёсны жалваа жамцоо жанаасгийн авшиг хүртэх гэж байгаа шүү. Тийм учраас тангараг үнийг надад хайрл гэдэг энэ хэсэг дээр бол одоо бод сэтгэлийг сайн бодоорой, инэрэнгүү сайхан сэтгэлийг бодоорой. Хэнийг ч би зовоохгүй аль чадгаараа би бусдад туслая гэж бодох ёстой. За энэ авшигын одоо хамгийн гол тангараг нь бол энэ юм шүү. За энэ тангарагыг одоо сахихын тулд бидэнд эхлээд одоо бод сэтгэлийг сайн бодох нь чухал юм. Бод сэтгэл гэдэг бол ерөөсөө амин хуваа хичээхийг хорж үүний оронд одоо гагцгүй бусдын тусыг одоо бодох талаар бодож бяцлагдаг, үүнийг дагаж мөрддөг. Бод сэтгэлийн явдалд орход одоо гардаг. ертөнцид эдэлж байгаа зовлон бүхэн амин хуваа хичээснээс бий болж байна. ертөнцид эдэлж байгаа жаргал бүхэн одоо бусдын тусыг хийснээс бий болно. Олон зүйлийг ярих юм. Бурхад бод бусдын тусыг хийсэн, эгэл нялх сууд амин хуваа хийчихсэн энэ хоёрын ялгааг одоо хараарай гэж дайлдсан байгаа. За бид бүхэн одоо жанаас бурхны авшиг хүртээд жанаас бурхны одоо адис чуулыг одоо хүртэж байгаа хүмүүс бүгдээр энэрэнгүй сайхан сэтгэлийг одоо эрхэмлэн дээдлэх нь маш чухал юм. Энэ насандаа би аль чадгаараа бусдыг зовоохгүй бай, хэнийгч би зовоохгүй байж, аль чадгаараа бусдад туслая, хамаг амьтдад би энерж хайрлая гэж бодох хэрэгтэй. За бидэнд одоо дайсан гэж одоо дайсан гэж боддог тэр хүн маань ч гэсэндэ тэр хүнийг ч гэсэндэ энерж хайрлах нь чухал юм. Ямар ч муу хүнийг одоо хайрлах нь чухал. Энерх нь чухал. Их баясгалан та миний багш, их ловон та таалан соёрох, их бодийн ёсыг баттай баригч, их итгэл танд би мөргөмө. Тангараг үнийг надад хайрл, бод сэтгэлийг ч надад хайрл, бурхан ном хуврал, гурван аварлыг надад хайрл. Их нирваны дээд хотод итгэл та намайг оруулж хайрл. Их баясгалан та миний багш, их ловон та таалан соёрох, их бодийн ёсыг баттай баригч, их итгэл танд би мөргөмө. Тангараг үнийг надад хайрал, бод сэтгэлийг ч надад хайрал, бурхан ном хувраг гурван авралыг надад хайрал, их нирваны дээд хотод итгэл та намайг оруулж хайрал. Их баясгалан та миний багш, их ловон та таалан соёрох, их бодийн ёсыг баттай баригч, их итгэл танд би мөргөм. Тангараг үнийг надад хайрал, бод сэтгэлийг ч надад хайрал. За би өөрийнхөө талаар одоо байнга ярьж байгаа. Өөрийгөө дөвөлгсөн болж магадгүй, гэхдээ яг үнэндээ бол би бод сэтгэлийг үнэргэж одоо бодож бяцлах байгаа. Бод сэтгэлийг хэдийн хэмжээнд бодож бяцлах нь тэр хэмжээгээр сэтгэл тайван амгалан болж байна. Бие махбод мэн гэсэндээ эрүүл бие махбодын эрүүл мэндэд гэсэн маш тустай байна. Хэдийгээр бид одоо цагаачлан амьдарч байгаа, дөрөн амьдарч байгаа боловч бод сэтгэлийг бодож бяцлахын хэрээр сэтгэл одоо амгалан тайван болж байна. Энэ бод сэтгэл бол одоо миний өөрийн амар амгалангийн одоо уг үндэс болж байна. Бусдын амар амгалангийн ч уг үндэс болно. Бид олон хүмүүс дэлхийн инх тайван гэж ярьдаг шүү дээ. За үнэхээр одоо дэлхийн инх тайван амар амгалан бүрдэхэд дотоо сэтгэлийн амар амгалан бол маш чухал юм. Дотоо сэтгэл нь одоо энэрэнгүй сайхан сэтгэлтэй байх юм бол энэ дэлхий дээр амар амгалан бий болно. Дэлхийн инх тайван бий болно. Түүнээс үүш одоо омог бардам, атаа хорсол, тэмцэлдэх, өрсөлдөөн ийм зүйлүүд одоо байсаар байх ийм зүйл байх юм бол одоо амаара хичнээн дэлхийн инх тайван амар амгалан гэж ярьсан ч одоо үр дүнгүй юм аа. За энийг бүгдээрээ даган дөөрэй хэлээрэй. Их баясгалан та миний багш, их ловон та таалан соёрох, их бодийн ёсыг баттай баригч, итгэл танд би мөргөм. Тангараг үнийг надад хайрал, бод сэтгэлийг ч надад хайр, бурхан ном хурга ба гурван авралыг надад хайрал, их нирваны дээд хотод итгэл та намайг оруулж хайрал.
их баясгалан та миний багш их ловон та таалан соёрох их бодийн ёсыг баттай баригч их итгэл танд би мөргөмө тангараг үнийг надад хайрал бод сэтгэлийг ч надад хайрал бурхан ном хуврах гурван авралыг надад хайрал их нермоны дээд хотод итгэл та намайг оруулж хайрал за ингээв авшиг хөртгийн өмнөх соёрхол тавих хэсэг ингээд өндөрлөж байна да манай зо жоо жоонь за лам хуургууд гэлэн сахил хүртэж хүртэж ном тувцыг одоо өмсөж байгаа чойг намжиргээ ном тувцыг өмсдөг за үүнтэй адилхан одоо нуус тарны номлолд бурхны иг үзрийг баслагаж байгаа бурхны иг үзрийг баслах үед бурхтын одоо навс хувцыг одоо өмсөх ёстой байдаг за хэрвээ одоо өөрт боломжтой байвал одоо энэ нам хувцыг одоо өмсөх хэрэгтэй за намаг жоохон байхад авчиг хүртэж ирсэн нэг багш мэн одоо зүгдрөө буур хацгаа өмссөн өмсөөд одоо авчиг хүртэж ирсэн за тэгээ тэр бол одоо надад одоо хүртэл надад тод санагддаг юм аа за тийм учраас авчигийн одоо хувцыг адислаж адислаад өмсөхгүйгээр одоо авчиг хүртэе яг омбезо уника хон зүлө ярэ за авшигийн одоо хувцсыг навсыг чанлавлаж байна цогжимэл огоро манай яг хон цогжимэн шишифал гэгүүг сонгонтон дэм бэрэв. За ингээд хэсэг хугацаанд хот мандлын бурхтыг харж болохгүй учраас одоо мигдэр буюу нүд халахлах улаан давааг та бүхэнд тараана. За түүний дараагаар бурхтууд хот мандлыг одоо харсны дараагаар хот мандлын төвдөн залрж байгаа бурхтуудад цэцгэн тахил өргөх үднээс энэ цэцгийг та бүхэнд тарааж байна. Ани он нэвэлия. За түүний дараагаар авшиг хүртэх үед иглийн үзэгдэл игл бодлуудыг бүгднгийн арилах хэрэгтэй. За түүний оронд нь бурхан бяцлагж байгаа өөригөө одоо бурхан болгож бяцлагж байгаа энэ авшигийг одоо хүртэх ёстой юм аа. Багшийн хувьд ч гэсэн түрүүн одоо уншлахын үед өөригөө жалуу жамсуу чанараасаа бурхан болгож бяцлагсан. Түшшин бурдаа. Тийм учраас шавнер өөрсдийгөө ихэнэрэлт чалууж ихэнэрэлт чанараас бурхан болгож бяцлагна. Омгамгодо хонбэ. Ломоно кежиг түшшин бүг. За шавнер бүгдээрээ нэгэн агшинд өөрсдийгөө чанараас бурхан болгож бяцлагаарай. Оройд нь үсэг хоолоод нь улаан аа үсэг зүрхэнд нь хум үсэг бий боллоо гэж бодоор. Та жигдэм нэг очоо шатаж. За үүний дараагаар язгуур асуух хэсэг байгаа. За шавчи хэн бэ гэж асууна. За энэ үед бол өөр бид ер нь бурхан багшийн одоо шавнер үүн дотроосоо нууц тарны номлолтод суралцж байгаа. Нууц тарны номлолтод учирсан өөнд одоо сүжигтэй ийм шам гэдгээ бодоороо ялангуяа өнөөдөр хутагт жанраасгийн одоо авшиг хүртэж байгаа хутагт жанраасгийн одоо авшиг хүртэх гэж одоо сүслэн залбирч байгаа ийм хүмүүс гэдгээ өөртөө бодоороо хутагт жанраасгад одоо сүсэгтэй байх сүжиглж байгаад маань уншихад унших ёстой түүнээс биш одоо энэ үед би нэр алдартай болох болтугай миний ажил үйлс бүтэмжтэй байх болтугай гэж бодох юм бол энэ маш буруу үүний оронд одоо гол бодох ёстой зүйл миний юу гэхээр хязгааргүй олон амьтдыг их болсон 6 зүйл хамгийн амьтдыг инэрч хайрлах хэрэгтэй
авралгүй итгэлгүй зовж чандалж байгаа асар олон амьтдыг энерж хайрлая гэж одоо бодох ёстой. Тийм учраас ийм бодлын үүднээс ийм одоо бодолтойгоор одоо өөрийн маш их нарийн одоо сэтгэлийн хэлбэрийг одоо жанраас бурхан болгож бэлсгаарай. Жанни кежиг тужишим бүр түрүе. Нигэр немал хонгом. Жбо бамал амал. Жоон доор онгом. За. Авши хүртэж байгаа хүн бол одоо өөрийгөө жанраас бурхан болгож бэлслэх ёстой. Өөрийн хориод цагаан ум, хоолойд нь улаан аа, зүрхэнд нь хөх хум үсэг пи боллоо гэж бодно. За тийм үү. Үүний дараагаар нь бол одоо язгуур асуух буюу чи хэн бэ? Кандата юунд дуртай бай гэж асууж байна. За бурхны шашинд бол одоо баг хөлгний ёс, их хөлгний ёс гэж одоо ялгаатай байгаа. Үзэл онлын талаас нь бол одоо судрын аймагтан өрмөц өгүүлэгч гих мэтчлэн одоо үзэл онлын талаасаа өөр өөр төвшин байгаа. За тийм. За энэ үед чи хэм бай, юунд дуртай бай гэж одоо асуух үед сайн хувьд би их амгалан дуртай гэж одоо хариулна. За энэ үед бол одоо бид их болсон 6 зүйлийн хамаг амтныг амтны тусыг боддог, бусдыг инэрч хайрладаг ийм сайн хувьтай хүн гэж одоо өөрийгөө бодоорой. За хамаг амттын тусын тул би бурхны хутгийг олъё гэсэн бодлыг өөрт төрүүлэх хэрэгтэй. За бурхны хутгийг олохын тулд олон арга байгаагаас нуус тарны номлол бол одоо асар хурдан бурхны хутгад хүрэгдэг ийм хурдан зам мөр юм. За бурхан багш бурхан багшийн одоо айлцсан энэ нуус тарны номлол бол одоо үнэхээр хурдан одоо бурхны хутгад хүрэгдэг энэ зам мөрөөр явах юм бол асар олон амьтдад өөр өөрсдөд нь таарсан онцлогтойгоор одоо тэдний тусыг хийж чаддаг тэдгэрийг амар амгаланд хүргэж чадах ийм онцгой юм аа. Мавтом. Ха. Он сөгөөв. Кеч юусын чилэг ба. Хм да. Жизм рабочего. Кеч юусын чилэг ба. Чи хэм бэ? Юун дуртай ба? Шавнар сайн хувьд би их амгалан дуртай гэж хариулж байна. За бод сэтгэлд бод сэтгэлийг эрхэмлэн дээдэлдэг бод сэтгэлийг одоо чухалчилдаг шавнар бүгдээрээ бод сэтгэлийг сайн бодоорой. Өөрийн тусыг хийхэд бод сэтгэлээс илүү зүйл байхгүй, бусдын тусыг хийхэд бод сэтгэлийг одоо бод сэтгэлээс илүү зүйл байхгүй. Хэдий хэмжээнд бод сэтгэлийг бодно, тэр хэмжээгээр амар амгалан бий болдог. За бод сэтгэлийн талаар сайн бодох юм бол аянда одоо сэтгэлийн тэнхээ хүч зориг, урам зориг одоо бий болдог юм аа. За бүгдээрээ. Чи хэн бэ? Юунд дуртай вэ? Сайн хувьд би их амгалан дуртай гэж хариулж байна. Тэй Пуло шиши часар мэдү дэнала. Да? Санжи ди гован тру я та ди гава кари сандал. За. Бид нэр бурхны хутгийг олох гэж байгаа гол зорилго нь юу юм бэ гэхлээр бид одоо бурхны хөвгүн буюу одоо бодсодын сэтгэл бодс сэтгэлийг төрүүлж бурхны хөвгүн болно. За тэгээд энэ одоо зам мөрд суралц бодс сэтгэлийг төрүүлээд за тэгээ гэгэрлийн зам мөрөөр замнаж гагцгүй одоо гол хийх зүйл маань бол бусдын тус юм аа. Тийм учраас бусдын тусыг хийж байгаа нь бол одоо сайн хувьд юм аа. За өнөөдөр одоо авшиг хүртэж байгаа багш би бол миний хувьд энэ хамаг бурхтын одоо илч болон одоо энд заларч байна гэж бодоорой. Өмнөний окторгууд маш олон одоо бурхтуу заларж байна. За миний хувьд их юм бол хутаг жараасгийн одоо лагшныг лагшинг оролж байгаа та зарилгийг оролж байгаа. За бүгдээр энэ бүгд бодож байгаа даган дөрөө жилээр чухал дэд групп би аварлоод уулаа хилэнц бүгдийг тус бүр наминчли амьдтийн буйн даган баясыг
бурхан бодийг сэтгэлдээ барья. Бурхан ном чуулганы дэдэд бодийн хутаг хүртэл бийбэр итгэе. Өөрийн ба бусдын тусыг маш их бүтээхийнд бол үнэт бод сэтгэлийг төрүүлм. Бодийн дээд сэтгэлийг төрүүлснээр амтан бүгдийг өөрийн зочин дүрм. Сэтгэл зохист бодзодийн дээд явдлаар замнаж амтны тусад бурхан болох болтугай. Чухуг дээд гурав би аврал одуулъя. Хилэнц бүгдийг тус бүр наминчлий. Амттын буйн даган баясыг бурхан бодийг сэтгэлдээ барья. Бурхан ном чуулганы дэдэд бодийн хутаг хүртэл бий итгэе. Өөрийн ба бусдын тусыг маш их бүтээхийнд бол үнэт бод сэтгэлийг төрүүл. Бодийн дээд сэтгэлийг төрүүлснээр амтан бүгдийг өөрийн зочин дүрэ сэтгэл зохист бодзодвийн дээд явдлаар замнаж амтны тусад бурхан болох болтугай. Чухуг дээд гуравт би аврал одуулъя. Хилэнц бүгдийг тус бүр наминчлий. Амттын буйн даган баясыг бурхан бодийг сэтгэлдээ барья. Бурхан ном чуулганы дээдэд бодийн хутаг хүртэл бий итгэе. Өөрийн ба бусдын тусыг маш их бүтээхийн тулд үнэт бод сэтгэлийг төрүүл. Бодийн дээд сэтгэлийг төрүүлснээр амтан бүгдийг өөрийн зочин дүрэ сэтгэл зохист бодзодвийн дээд явдлаар замнаж амтны тусад бурхан болох болтугай. За одоо нуус тарны сануурыг хүртэн. Бурхан бодзодуу бүгдэд бүгд надад тааллаар хандах туу. За Мижидорж гэдэг нэрийг хэлээрэ. Би Мижидорж хэмээгчвэр энэ цагаас эхлэн гэгэрлийн шимиг олохыг хүртэл 3 цагийн бурхан бүгд гэгэрнэл магадтай үлдсэн ханцчгүй дээд бод сэтгэлийг бийбэр төрүүлээ. Сануарын суртгаал, буйны номыг хураах, амтны тусыг хийх 3 сануарыг тус бүрчлэн би баттаа сахи. Бурхан ном хувраг буюу ханцчгүй чухал дээд 3 бурханы иг үзрээс гарсан сануарыг энэ цагаас эхлэн би сахи. Очир дээд их язгуурын очир хонх моторлогийг үнэнхүү барин хадгалын лов багшигч барим. Эрдэнэт дээд их язгуурын сэтгэл зохиос тангараг буюу өдөр 6 удаа өглөг дөрвийг үргэлж үгмүү. Их бодёс гарсан ариун линхуан их язгуурын гадаад нууц 3 хөлөгний дээдийн номыг тус бүрчлэн барь. Үүлийн дээд их язгуурын санвар бүгдийг үнэнхүү тус бүр сайтар сахи. Тахлын үүлийг аль чадлаар үлдээ. Ханшгүй дээд бод сэтгэлийг бийбэр төрүүл. Хамаг амьтдын тусын тулд бийбэр санвар бүгдийг сахи. Гэтлэг үг би гэтлгий, гэтлснэг би гэтлгий, амсхийг үг амс хэлгэж амтан бүгдийг гаслангаас гэтлгий. Бурхан бодзодуу бүгд надад тааллаар хандах тун. Би Мижидорж хэмээгчвэр энэ цагаас эхлэн гэгэрлийн шимиг олохыг хүртэл 3 цагийн бурхан бүгд гэгэрлийн төлөө магадтай үлдсэн ханцчгүй дээд бод сэтгэлийг бийбэр төрүүлээ. Сануурын суртгаал, буйны номыг хураах, амтны тусыг хийх 3 сануурыг турс бүрчлэн би баттай сахи. Бурхан ном хураг ханцчгүй чөхөд дээд 3 ба бурханы иг үзрээс гарсан сануурыг энэ цагаас эхлэн би сахи. Очир дээд их язгуурын очир хонх моторлогийг үнэнхүү барин хадгалын лавн багшигч барь. Эрдэнэт дээд их язгуурын сэтгэл зохис тангараг буюу өдөр 6 удаа өглөг дөрвийг үргэлж үгий. За 3 дахь удаагаа унших үед надад нуус тарны санвар төрлөө гэж бодоорой. Урд өмнө авсан бодсодын сануур нь улам хөгжиж улам нэмэгдэж байна гэж бодоорой. Там хэд тоо жишээ тэнэн нэ сүнэн чажин нэ бошиж чизүз гомоно чижүз нэ гэж чижүз нэ табода гэж бож чирм жэн ола бод гэвэш нэ сүмжэд зүрэн сузо до мода гэ санжэ шэдэ гэд оно санжэ нэ жол гэж бод добод нэ да гэ тоже жэ шэм бо тоже яга жэ зүм гэ лобо да жэ зүм гэ жэ жэ шэм бо зэ до нэри шэн дэ дэ жэмон жэ до до жэ жэ бо лэ жэ бэ мэ жэ Чэрэн сон тагвас уу тазуу суу суу маяг лэжэрэж шоболо доворож ядан яду суу шевэлэ нэжин чажуссан яна сэмжэн кун ги тэнжэ шир дага том бомолосо мажаван уу дага мажаван уу дага умашму сэмжэн янгэн даланг та дижэлэ я тамжэнэ жог сэмжэ я за үний дараагаар бол бүхэн иг зүр бод сэтгэлийг төрүүлэх энэ хэсэг байгаа энэ бол хамгийн чухал хэсэг юм Тада. За яг одоо энэ цаг мөчид их усны 6 цэлийн хамаг амтын тусын тул би бурхны хотыг олъё гэж сая одоо бид бодож бяцлагсан. За өөрийгөө жанраас бурхан болгож бяцлагсны зүрхэнд нь цагаан одоо гэрэл бий боллоо. Бөөрөнхий одоо цагаан гэрэл бий боллоо гэж бодорой. За Бурхны уудыг олохын тулд бол хилэн цөөдгөр бүгдийг арилгах хэрэгтэй, хоёр хилэнцийг арилгах хэрэгтэй. Нисууны төдгөр болон мэддэгтүний төдгөр гэх энэ хоёр төдгөрийг арилгахад бол хоосон чанарын үзэл бол хамгийн чухал юм аа.
자, 이 허슨 채널인 것을 넘대기 노스 타이링 어떤 넘대 허슨 타이트 버릇한 마시트 내린 어떤 세트링 우드네스 허슨 채널이 뭐든 좋을 텐데 마시트 허슨 히로 인기 차트인 버릇 어떤 히든스 트위터리 버릇 마시트 때 어떤 다 차트 자 마시트 내린 세트링 비 버릇 힌트 어떤 유르딩 이글 어떤 버릇 이글 버릇 하나는 어떤 북등기는 어떤 허리 허리때 이글 버릇 북은 어떤 하하트 호이트 아인다 오긴 개긴 길을 어떤 비 버릇 이글 자, 기겐 길리가 어떤 비보석인 또 두른 허스닉 디스트라든 어떤 비슷했어. 자, 이게 된 두른 허스닉 디스트라든 어떤 보트호이도 운해 허슨 채널인 어떤 어떤 비보석. 아, 허슨 채널인 우주 어떤 어떤 바트다베이킹 히르 오긴 기겐 길 길리가 어떤 일대 비보석 어떤 일대 어떤 구치대 нөлөөлдөг илүү амар болдог. Тийм учраас одоо бүхэн яг үзэр бодцтгэлийг бяцлах гэдэг хэсэг нь эхэлж байна шүү. Амьдан бүгдийн тусын тулд бурхны хотыг олъё гэж бодсон харьцангуй бодцтгэлэн зүрхэнд саран хот мандал болж байна. Юмс бүгдийн хоосон чанар ба өөрийн сэтгэл ялгал өгөө нэгэн чанартай өнөмлөхүй бодцтгэл саран дэмсгэрийн дээр 타운 үзүрт очир боллоо гэж бодоорой. Ой хара. Чи. Чаранзы маа ятад үзэн. Та бүхэн намайг харж байгаа. Яр үсэлсэн. За далаа өгш одоо энд. Яг үндэ үнэхээр баттай далаа өгш энд байна гэж бодож байгаа. Харж байгаа үст. За далаа өгш гэдэг аль нь хэлж байна уу? Биеийг нь хэлж байна уу? Сэтгэлийг нь хэлж байна уу? Хэл яриаг нь хэлж байна уу? Миний бие биш. А бид ярьдаг шүү дээ. Миний бие, миний хэл, миний сэтгэл гэж ярьдаг. Эдгээр бүгдийн эзэн болсон би гэж хаана байна вэ гэдгийг хайж үзэх хэрэгтэй. Энэ байна гэж одоо хуруугаараа заагаад гаргаад ирэх зүйл ерөөсөө байхгүй. Гэвч энэ нь одоо богт байхгүй гэсэн үг биш шүү дээ. Миний сэтгэл, миний бие, миний хэл яриа гэж ярьдаг энэ бүгдийг эргэшээдэг эзэн гэдэг нь яг энд байна гэд баттай заах, тодорхойлох нэгэн зүйл ерөөс олдохгүй. За би гэх юм бол одоо нэг энэ бие юм. Би махад нэг ингээд энд нэг бодтой байна шүү дээ. Хүрдэг, хүрлцдэг. Хэл яриа гэхэд ч гэсэн дэ ялгаагүй. Одоо ямар нэгэн зүйлийг ярьдаг юм хэл яриа байна. Сэтгэл гэсэн ялгаагүй. Яг нэг зин одоо бодол төрдөг, яг нэг зин зүйлийг боддог. Эдгээр зүйлүүд нь үнэхээр одоо яг байна. Гэтэл эдгээр бүгдийн эзэн болсон тэр би гихчийг одоо хааж үзэх хэрэгтэй. Эдгээр бүгдийн эзэн болсон би гих чинь яг хаана байна вэ гэвэл тодорхойлох зүйл байхгүй. Тийм учраас нэр итгэлийн төдийлөлд оршиж байгаа юм аа. Нэгтэлж лавлаж үзэхгүйгээр ингээ ердийн байдлаар ингээ харахад бол тэнд нэг зүйл байгаа. Боловч түүний мөн чанарыг улам гүнзгийрүүлэн ирж хааж үзэхэд олдох зүйл байхгүй. Тийм учраас юм би гихч маань бол одоо зөвхөн нэр итгэлийн төдийлөлд оршиж байгаа юм аа. За ингээд энхүү би үгүй үднээс өөрийгөө жанраасг бурхан болгож бяцлагж байгаа. За жанраасг бурханы бурхан болгож бяцлагсны одоо зүрхэнд нь харьцангуй бодит сэтгэл түүн дээр хоосон чанарыг бодож бяцлагсан үнэмлэхгүй бодит сэтгэл бий болж байна. За энэ бодит сэтгэлийг одоо баттай байлгах хэрэгтэй, баттай хадгалах хэрэгтэй. Энэ бодит сэтгэлийг баттай хадгалыг жоож байгаа энэ тарниг дагаж хэлэр ум сарва ёгоцэд убада ями ум сарва ёгоцэд убада ями ум сарва ёгоцэд убада ями за ингээд энэ хэсэг дээр бол бод сэтгэл болон хоосон чанарыг бодож бичлэх хэсэг бол явагдаж байгаа шүү энэ бол их чухал хэсэг шүү авшиг хүртэх үед багш нь та нэг удаа тайлбарлаж хэлнэ. Тэр үед нь шавнар одоо бодож бяцлагдж байгаа энэ төдийгээр одоо авшиг хүртэхгүй юм аа. Энэ төдийгээр одоо хязгаарлаж болохгүй. Тийм учраас авшиг хүртсэний дараагаар өдөр болгон бодис сэтгэл хоосон чанарыг бодож бяцлах нь чухал юм. Төрөөд хэлсэнчлэн би өдөр болгон хоосон чанарыг бодож бяцлагдаг бодис сэтгэл болон хоосон чанарыг өдөр болгон бодож бяцлагдж байгаа. За бүхэн нэг үзэр буюу одоо энэ хоосон бодис сэтгэл болон хоосон чанар энэ хоёрыг одоо хослон уйлдуулан бодож бяцлаж байгаа.
энийг өдр болгон дадлага болохын хэрээр одоо бидэнд тодорхой эрдэм одоо бий болно. За нууцыг өвдлөх хэсэг эхэлж байна. За нууц гэж хэлж байгаа энэ учир нь юу юм бэ гэхээр бүх нийтэд нээлттэйгээр энийг одоо номлох, ярих ийм зүйл биш юм аа. Нууцлж яг одоо бэлтгэгдсэн шавнарт одоо нууцаар энэ номыг одоо номлох ёстой юм аа гэж үздэг. Тийм учраас нууц гэж нэрлэж байгаа. За тийм учраас маш бурхан бүгдийг маш их дээдлэн нуудалсан үнийг хот мандалд ороогүй ба сүсэггүй хүмүүст энийг өгүүлж болохгүй шүү гэж нууцлж байна. За одоо мандал орох хэсэг нь одоо эхэлж байна аа ингээд. Хот мандлын хөшийг нээж байна. За хот мандалд ороод та бүхэнд түрүүн тараасан цэцэг байгаа. За энэ цэцгийг хот мандлын бурхтад өргөж гин гэж бодоорой. За хот мандалд хот мандлын одоо бурхтын оройд нь цэцгэн ирэх өргөж байна гэж бодоорой. За ингээд хот мандлын хананы дотоод хэсгээр нь гурван удаа энийг гурван удаа дагаж гин гэж бодоод энийг дагаж хэлээр. Сүдида, сүдүхо, сүсүхо, банзарсаду, адисидима, магарада, сүдида, сүдүхо, сүсүхо, банзарсаду, адисидима, магарада, сүдида, сүдүхо, сүсүхо, банзарсаду, адисидима. За ингээд гурван удаа мөргсөний дараагаар мөргөн, мөргөл үлдэн. За бүгдээр алхаа авсарна. Орой, хоолой, зүрхэнд гурван газарт энэ алгаа авсарж байгаад энэ тарних хэлээр өм нама дэ хум, нама ми хум, наму нама хум суха зүрхэнд барьж. За тангарахт оруулах хэсэг байгаа. Та бүхэн бүгдээрээ надад чин сэтгэлээсээ сүсгэлж залбирч итгэж байгаа. Миний ярьж байгаа зүйлүүд маань би зөвхөн энэ удаад ярьж байгаа зүйл биш, нэг удаа ярьж байгаа зүйл биш, хуурай үг төдий биш. Би олон жилийн хугацаанд, маш урт хугацаанд энийг анхааран авлага болгож, дагаж мөрдөж ирсний үр дүнд надад тодорхой хэмжээний туршлага бий болсон. Тэр туршлагаар та бүхэнд энэ бүгдийг одоо зааж байгаа, энэ бүгдийг номлож байгаа юм. Тийм учраас өдгөө чи бурхан бүгдийн язгуурт орв. Тиймээс би чамд очирт бэлэг бэлгүүнийг төрүүлнэ. Тэр бэлгүүнээр чи бурхтын шид бүтээлийг олж чадах бөгөөд бусад шид бүтээлийг хэлэх юм. Бурхтын шид бүтээлийг олж чадж байгаа бөгөөд л бусад шид бүтээлийг хэлэх юм. Тиймээс эдгэрийг хот мандалд ороогүй бусдын өмнө одоо өгүүлж болохгүй. Сүсгүү хүмүүст ч гэсэн энийг өгүүлж болохгүй. За манай төвдөд бол одоо нуус тарны номлол маш хүчтэй дэлгэрсэн. Маш олон газар нутагт маш олон хүмүүс энэ номыг одоо хүртэж байгаа. Ингээд ингэж их одоо чөлөөтэй ингэж анхааран авлага болох үед зарим үед барцад орох тохиолдол байдаг. Тийм учраас ямар бурхныг одоо бясалгаж байгаа, нууц тарны ямар бурхныг анхааран авлага болгож байгаа, шүтэж байгаа, түүний одоо зан үйлийг хийж байгаа шамнер бол нууцлж байгаа анхааран авлага болох нь маш чухал юм аа.
Tengsi se shi shana tu se ngayin se ngayin se shi shaka tu shi jingha la xeba shana ju yo chiwe tu yin yo Zayin, nus tarini apshi kurtu chiga wadol nuu caar ankhara ngalga bolkhig oda ayltla Tukzi shambu, dala oban saru su Yishi ba tamzi ji Bilgundnig urin zaldag hisi khil juyen burkhan bugud adislin hairil Ikhni gulsul taan adad bilgundnig bolgan hairil Ikhni gulsul taan adad bilgundnig bolgan hairil Oh, that's it. I'm going to go to the h бэлэг оюун болол оо маш их нарийн сэтгэлийн хэлбэр болсон ийм оо оюунаар хоосон чанарыг ондж мэдж байна гэж бодно. За ингээд миний сэтгэл болон оо хоосон чанарыг ондж мэдсэн тэр маш их нарийн оо оюун ухаан бол хоёулаа нь ялгалгүй нэгэн чанартаа оршиж байна гэж бодож байгаад шавь нар өөртөө нэг нүгээр хоёр мутартай хоёр мутраар шүрэн ирэх ба хөх утул барьсан баруун хөлөө жин заларсан Их нэг үсэл жалуу жамсаг жагараасаг бурхан боллоо гэж бодороо. Баруун байв буюу хөлний ууланд ям үсгээс элдэн чимэгтэй хийн хот мандал нууцын оронд рам үсгээс зээ үсгээр чимэглэгдсэн гурвалжин галан хот мандал зүрхэнд хум үсгээр чимэглэгдсэн дөрвөлжин шорон хот мандал хоолоод хаа үсгээр чимэглэгдсэн бөөрэнхий усан хот мандал оройд ям үсгээр чимэглэгдсэн хийн хот мандал би боллоо гэж бодоор. За ахин зүрхний хот мандал хум үсгээс гэрэл цацруулан оршиж байна. Мөн миний зүрхнээс гэрэл цацарч 10 зүгийн бүх бурхан бодсод ба нарыг ихних үсэл жанаасаг бурхны дүрээр өрн залж ирүүллээ. Миний биед хурын ус мэт урсан бууж байна гэж бодоороо. Энэ нь очрын тангараг бөгөөд очир дээр химэн алдарсан ханцшгүй дээд очирт билгүүний яг одоо надад буулган харил. За бэлгүүнтнийг өрн залж залаад шавнарт нь улам баттай оршуулах үднээс энэ тарныг уншиж байна. Баттай болгох үднээс энэ тарныг уншлаа. За ингээд биеийн дэвтэхэн байх юм бол хот мандлын өмнө зогсчиход цэцгэн ирэх өрх цэцгэн тахил өрх өстой. За тийм гэсэн ч одоо миний хувьд бол би энд сууж байгаад цэцэг өргөн миний өмнөөс тай сэтэрэн бүчээ цэцэг өргөнө хот мандал цэцэг өргөн. За шамнер бүгдээрээ хот мандал дотор ороод хот мандлын гол бурхан жалуу жамс жанаасхийн өмнө сууж байна гэж бодорвэ. За ингээд цэцэг нь бол одоо хот мандлын төвд нь буусан учраас нууц тарнийн нууц нэр нь бол одоо Мижидорж гэдэг нэрийг өгж байна. Он португалиан эмосо до мамбола. Тадэнэ ломоны жинига немоло хон. За шамнырийн зүрхэнд хум үсэг, зүрхэнд наран дэвсгэр дээр хум үсэг, магнат нь рам үсэг, нүдэнд нь хоёр ум үсэг, гэрэл цацарсан хоёр ум үсэг бий боллоо гэж бодоорой.
제시 아니 이것도 지금으로 그쪽은 좀 뭐가 또 얼마나 저거 좀 되고 공부도 좀 해야지 뭐다 뭐 그런 저는 너무 뭐 싶어서 이제 뭐 뒤집어서 저런 뭐 최소 어디 뭐 사실이 원색을 할라 보면 좀 오는 거 어? 가서서 간다 도저히 뭐 이제 보면 좀 오는 거 도저히 좀 오지 뭐 Bazaar of a body, people all along in the shoes of bodies, also. In your worship, it was a machine, you should see the show. Pons a pumbage or yours. So I get pumping up sick. Good. Ломоны жинига немало хом жоро мингил онсон баа. За мигдэр зүүх хэсэг. Ом дожсон ба тань чи мижи банаж маш шэвэ тожсон. Дожи мине лана ми. Ом мигдрэ зүүж гаад улаан даавг зүүж гаад аваарэ. Та мигдэр бачэн ки утом ба тань жин шуя сади. За ингээд улаан даавга зүүж гаад авах үед хот мандлыг бүрэн одоо гүйцэд харах одоо боломжтой болсон. За. Хот мандал үүний гэж нэрлэж байгаа. За энэ үүний гэдэг нь бол одоо яг энэ бодитоор энд залсан байгаа хот мандал мөн өөрийн дотоод сэтгэлдээ тэр хот мандлыг одоо бодож бичлэх хэрэгтэй юм аа. Я та дээ живш. Нууз. Тоже мы тем годы день или то что не санки жесть уже санки чаян а же синдело мужику не пусть там же что то что не то же мы сорвем сангану на чтобы хэбэн за паши да сангу там подержи да побоженьси они гаджасо они усусо За ингээд хот мандал дотор бол одоо төвдөн жалваа жамсууж агарасаг заларч байна. За ингээд дөрвөн талд нь дөрвөн охин тэнгэр байна гэж бодорой. За дөрвөн догшитууд болон үүлийн тэнгэрүүд бүгдээрээ тойрон хүрээлээд одоо заларч байна гэж бодоорой. Итгэдэгээр бүгдийг илтэд харлаа гэж бодоорой. За бүгдээрээ заган даган дөрөө чилээр дөржид даг шүгсөө. Ум налжирч яхур, чанхар чүмбөө. Даги том. Ум самгий чахур, чанхар чүмбөө. Да вангур. Самая хо хо хо. А хот мандлыг харлаа баяр баясгал нь төрлөө гэж бодох ёстой энэ хэсэг дээр. За ингээд үндсэн одоо авшиг хүртэх хэсэг нь эхэлж байна. Энэ үндсэн авшиг нь бол дөрөн авшиг байгаа. За бүгд дээр даган дөөрэ чилэр чанч чажин жидэр бол бодог. Тогчин намхой төршөдөнд намхой төршөдөнд нам октргын өчрийг үдгэ хайрл. Nambum. Om kama koda hong be. Om sumba vajidu soda, om sumba vajidu hong. Rang, ane da, loma muda waza funsu tonga nye duji, loma nga la pamda nye me jingu je ten to hong ne doji, hong kisi ba, me ki ba nga mu shishi sha nye, iya da, iya chubanji ba, ama kima sa waza tuba. Za, mechud burkhani arsha nye apshiki gata khurta ech wain. Kimu 자주스니 라신도 있네. 원자 분배 조르 라마다서 자
авшигын одоо гол эдэн нь бол бомбын аршаан байгаа. Аршааныг одоо адислаж байна. Зорогон бааны жалуу жамзуу жанаасхийг хот мандалтай нөрөн залж байна. Өрөн залга тахил өргөж байна. А багш нь бурхтуудад хүсэл тавьж байгаа шавнарт авшиг хүртэж хүртэхийг зөвшөөрнө гэсэн утгатай юм соёрхол тавьсан. Энэ үед хилэнтүүд тотхрыг хөөж байна. Баатарууд үлзий хутгийг өгүүлж, баатар дагин сууд дуудуулж байна. Дүрс дохин тэнгэр тахил өргөж байна. Хот мандлын гол эрхэн бурхан авшиг өгөхийг зөвшөөрөх үед дөрвөн юм сангваа ишээнээр аршаанаар дүрэн эрдний таван бомбоор оройгоор авшиг өгч байна. За, авшигийг одоо хүртэх үед ердийн бодлыг, ердийн сэтгэлийг хорих хэрэгтэй, маш их нарийн одоо сэтгэлийг төрүүлэх хэрэгтэй. Энэ нарийн сэтгэлийг төрүүлэхэд олон янзын одоо арга байгааг нэг нь бол одоо юм дэгнэх ийм хэсэг байдаг. Юм дэгнснээр бол одоо энэ гэгэн гэрлийг хурдан одоо төрүүлж чад. Ийхүү аршааны усаар авшиг хүртээснээр бие аршаанаар дүрч их амгалантай болж байна. Хэр бүгдийг арилгаж үлдсэн аршин орой тогтох үед мижид орж бурхнаар орой минь чимэглэгдэж байна гэж бодоорой. За тэгээд үлзий хутгийн ерөөлийг өргөж байна. За мичидэрж бурхан шавнарт одоо шингэж байна гэж бодоор. За энэ хөө мичид бурханы аршааны авшиг хүрдснээр уур хилэнгийн хүрийг арилгаж түүний тийм мэдлийн цогцонд орон болж байна. Номын чанарын бэлэг бэлгүүнийг төрүүлж мичидөө бурхан ба түүний язгуурын шид бүтээлийг бүтээх эрх авч байна гэж бодоорой. За ингээ дараагийн авшиг нь бол Рэнчин Жундан бурхны тэтмийн авшиг байгаа. За шамнер хоосны агараас линхва ба наран дэвсгэр дээр ум үсгээс нэг нэгур хоёр мутартаа баруун мутраар эрдэн зүүн мутраар хонх барьсан. За мөн одоо бүхгөр барьсан одоо ийм мэжид Рэнчин Жундан бурхан бий болж өгнө гэж бодоорой. Тэр Рэнчин Жундан бурхан нь бол бүхгөр хутх хийгээд гавал барьсан шар Рэнчин долмог тэмэрсэн байна гэж бодно. За өөрийн оройд одоо Рэнчин Жундан бурхан чимэглэгдэж заларлаа гэж бодоор. За Рэнчин бурхны тэтмийн авшиг хүртэж байна. Энийг хүртснээр омог ба хармын хэрийг арилгаж мэдрэхүйн цогц орон болж байна. Тэгш ямагт бэлэг бэлгүүнийг олов Рэнчин Жундан бурхан ба түүний язгуурын шид бүтээлийг бүтээх эрх авч байна гэж бодов.
За дараад нь одог мөдийн очрын авшиг одоо хүртэх гэж байна. А хоосны агаараас линхуа ба наран дэвсгэр дээр зим үсгээс нэг нүгээр хоёр мотортай баруун мотороор линхуа зүүн мотороор хонх барьсан ба бүхгүр хутг хийгээд гавал барьсан юм гойгоор мөг тэрсэн улаан одог мэд бурхныг бясалгаарай. За ингээд одоогийн мэд бурхны очрын авшиг хүртснээр бол омог ба хармын харам арилж тус бүрчлэн онох бэлэг бэлгүүнийг олж байна. Одоогийн мэд бурхан ба түүний язгуурын шид бүтээлэг бүтээх эрх авч байна гэж бодоор. За дараад нь доён дуу бурхны хонхны авшигийг одоо хүртэх гэж байна. За энэ үед хоосон чанарын агаараас линхуа ба наран дэвсгэр дээр хам үсгээс нэг нүгур хоёр мотортай баруун мотороор илд зүүн мотороор хонх барьсан ба бүхгүр хутг хийгээд гавал барьсан ногоон тамцаг дулмаг тэрсэн ногоон доён дуу бурхныг бясалгаарай. За мөн одоо авшиг хүртээснээр үлзий хутгийн ёроолыг уншиж байна. Атархлын хэр арилж хуран үйл бүтээх бэлэг бэлгүүнийг олох боломжтой боллоо. Доён дүү бурхан ба түүний язгуурын шид бүтээлийг бүтээх эрх авж байна. За намбар нанзад бурханы нэрийн авшигийг одоо хүртээх гэж байна. За энэ хэсэг дээр бол авшигийн эд гэж тусгай зүйл байхгүй. За хоос шамнар бүгдээрээ хоосон чанарын агаараас линхуа ба наран дэвсгэр дээр бүм үсгээс нэг нүгөр хоёр мотортай баруун мотороор хүрд зүүн мотороор хонх барьсан ба бүхгүр хутг хийгээд гавал барьсан цагаан жангмаг тэрсэн цагаан намбар назад бурхан би боллоо гэж бодлоо. За авшиг хүртэж дуусаад үлзий гутгийн ёроолыг уншлаа.
Авшигын бурхтууд бүгдээрээ шавд шингэж байна. Шавд шингэснээр одоо шавнарын оройд намбар нанзад бурхан бий боллоо гэж бодор. За энэ хүү намбар нанзад бурханы нэрийн авшиг хүрдснээр мунхгийн хэрийг арилгаж байна. Тойл мэт бэлэг бэлгүүнийг олж байна гэж бодорой. За одоо тарны авшиг эхэлж байна. Багш ба хот мандлын гол бурхан ялгал үгүй болсон түүний таалалдах наран дэвсгэр дээр хэрийг үсгийг тойроод ум маны бадмын хум гэдэг тарин байна. За тэрхүү одоо таринаас өөртөө адилхан нэг тасраад багшийн тааллаас гараад шавнырийн амаар ороод зүрхэнд хум үсгийг одоо тойрон эргэлдэж оршиж байна гэж бодорой. Энэ үед хилэнц төдгөр бүгд арилла гэж бодорой. Жумнаа наглаа залгаж. За энэ үед бол одоо чанарасаг бурхны бүхий л жанлыг хүртэж ийн гэж бод. Дагж хэлээр ум маны бадмихум. Думугуй. Хариниса. Разасри Криса Крия суха. Думагуй хариниса раза хири хири ясуха думагуй хариниса раза са хири ясуха динживше дадине дижого на дожого За одоо очрын авшиг хүртэж байна. За энэ үед шавнар хоосны ягаараас линхо ба саран дэвсгэр дээр хум үсгээс нэг нүгөр хоёр мутартай баруун мутраар очир зүүн мутраар хонх барьсан за им дорж симба бурхныг бодож баслах нь тэрхүү дорж симба нь бол бүх хөр хутхыгээд гавал барьсан дорж нямаг тэрсэн ийм бурхан байна гэж бодоор за ингээв авшиг үртэйж байна. Очирын авшиг үртэй үед дорж симба бурхан шавнырийн одоо оройд орч байна гэж бодорой. Багш шавнырийн одоо гурван газарт орой хоолой зүрх гэсэн гурван газарт энэ арш очроор адислаж байна гэж бодорой. За одоо багш иш үзүүлэх хэсэг эхэлж байна. Ном тувцын одоо үзүүрээс нь барьж гаад одоо багш шавнарт одоо иш үзүүлнэ. За энэ хэсэг дээр бол миний одоо иш үзүүлж байгаатай адилхан
шавьчи бурхан бүгдийн мөн чанарт болж байна. Үүн дотроос жалваа жамсоо жангарасаг бурханы одоо мөн чанарт боллоо шүү гэж альдж байна. За дүдийн аймаг бүгдийг бүрэн гүцэд ялан дийлж Нирваны хотод Нирваны дээд хотод оршлоо шүү гэсэн утгатай юм альдар альдж байна. За ингээд нийтийн бус очирд багшийн авшиг үрдэг хэсэг эхэлж байна. За товчхон мандал өргөөрөө. Гүрү Радна мандала хамнарын яндар. Ломоном онда тонгонь юу гэж томбайгаар ванди жимбус за шамнер өөрсдөө хоосон чандрат болгож байгаад болгож бяцлагаад хоосны агаараас гоорэв да гоолосо хэти химжа да дуржи санжа Omoka moko to hombe. Pechinze. That is lobshana majbu ay. Loma nam wangde rinpuchi sengi tegwe chi hitendo pemata jimeza lo hunyo rosa honga samas. Rani doji shang kundo ngombo. Saa, shayamner urstiga hosan chandri yaga aras. Arslan tushisang irtnit shirendir. Нэг нугаар хоёр мотортой баруун мотороор очир зүүн мотортой хонховэрсэн бүхгөр хутаг ба гавал барьсан юм дөржи намаг тэрсэн хөх очир дээр бол бурхан боллоо гэж бичлэг нь. За оройд нь мөн адил ум хоолоод наа талд нь хүм үсэг бий боллоо гэж бодоор. За энэ үед оч багш одоо шавнырыг очроор адислаж байна гэж бодоор. За очроор адислаад одоо хонхоор адислах хэсэг эхэлж байна. Хонхоор адислаад багш шамнырын зүүн гарт хонх өгч байна гэж бодоорой. Doji to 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 doji to
我这不是没去往过的，主要是说了，我说那是去过来，没去过，我讲不了，嗯，我给他他们去就听不，他们就就问了听不就，我说不的这边在有啥？听你这边那说的没说完的，现在没听你现在呢，不用的吧？那么就再多一点没事吧？听你这边过年都用啊，叫我找。
당연히도 자 다근 서유럽 다근 서유럽이가 또 그때 후이드 암튼 도서 히 다근 서유럽이 그때 전에 그 좋더라 보지기네 미시 베르르 제와는 이제 마지 베르인도 라전에 이시 제찬 제어 교 За ингэ мөнхгийн нүдний цагааг арилгаж байна гэж бодоорой. Толны даган сойрхлыг өгж байна. Юмс бүхэн бүгдээрээ толон туссан толны тусгал мэтээр харах үзэгдэж байгаа боловч өрийн мөн чанараар оршоогүй. Хэдийн нүдэнд үзэгд хэдий тийм боловч үйл хийгээд үйлдэлийг хийдэг. Таатай таагүй үйлч нөлөө үзүүлдэгээрээ бол огт байхгүй гэсэн үг биш юм аа. Чебодо жанга нине чебодо жисман мэрлонага сунгэнэ чебо кейши холэж та ялангуяа одоо өөрийн зүрхэнд оршиж байгаа доржсан бо бурхныг толон туссан толны тусгал мэтээр хоосон чандртайгаар бодорой та дэмо чо шидэл чонзон гэнэ пэмбэ тангар чэжэ омосо годоно Omuso wato daga da ono ranga yazami, omuso wato daga da ono ranga yazami, omuso wato daga da ono ranga yazami. Nomar, nomiin ota daga soyrkhlyg hurdayj baina. Omuso hidimu. Hurdayr daga soyrkhl hurdayj baina. Nomlkhyg zubshursan, nomiin hurdiin, nomiin dungiin ota daga soyrkhlyg hurdayj baina. За ямар номыг номлох ёстой вэ гэхээр их энэрэлт жагараасаг бурхны номыг номлох ёстой гэж. За тэр номыг номлохдоо хоосон чанарыг ойлгож хоосон чанарын үүднээс ном номлох хэрэгтэй. Тийм учраас А үсгийн үүднээс дахин сойрхол хүртэж байна. За номын хүр дээр одоо адислаж байна. Номын хүрдийн даган сойрхлыг хүртэж байна. Үлзийн 8 тахлын үднээс авшиг даган сойрхол хүртэж байна. За ханцшгүй дандрын ёсонд дөрвөн гол дөрвөн авшиг байдаг. За эхний одоо аршааны авшиг нүртэж дууссан. Одоо нууцын авшиг гүртэн. Авшиг үртхийн өмнө мандал өр багшид мандал өргөн шинэн жадуурш Төгжөөш дөдвөөж үзэлээ хайл өр ма шинжэн үзэл анжа пани зүгцэд үжмэ чагжа намжа Ратна мандала хамнэр юм Мэдүү
Даган дөрөө чилээрэ аврал бүгдийн аврал жалваа жамцын хот мандлын гол уг уггүй их инрэл та итгэлгүй бүгдийн итгэл болох тун их чанарт та ямар мэт үлдсэн тэр мэт бич үлдээ орчлонгийн шаварт живсэн намааг аварч хайрл орчлонгийн шаварт живсэн намааг аварч хайрл даадэнэ сонгоялья мидэрч оншо за улаан даваага зүгээрээ ая омо ломон зүнлэ бэман зинги сама ёсо чэмо лэбам мэмма бишишань За шэмнэр өөрсдийг нэг нүгур хоёр мутартай хоёр мутраар линхва бо хох хонх барьсан одууг мэд бурхан боллоо гэж бодоорой. Багш болон хот мандлын гол бурхан нь хоёулаа адилхан нэг нүгуртай хоёр мутартай их инрэлт 60-аас бурхан боллоо. 60-аас багш авшиг альдж байгаа багш нь 60-аас бурхантай ялгалгүйгээр уршиж байна гэж бодоорой. За доод дандрын ёсноос эхлээд юм дэгних яв юм хоёрыг одоо бус яв юм хоёрыг бяслагдаг. За энийг бяслахын хэрээр их хамглан төрдөг юм. А их хамглан төрхийн хэрээр игэл бодлууд, игэл бодол сэтгэлүүд бүгд арилна. Jomden dama sanwa yishi di kato mokoto mokoshi shani, iya dama rudu iya taban zimba. Chakya ngay jaba yu, yevjusana mimba hana zimba, zimba zimba hana zimba, hukarima yu, yevjusana mimba hana zimba. Zayi nisigdir, өмнө нь өгтөргод нэг нүгүр хоёр мотортой баруун мотраар дамар зүүнээр гавал барьсан улаан санваа иши хандаг бяслах нь. Яв юм ги шэнэ шу, гуй юм юм дожи ба, чанжжусам, чанжжусам дол, хаму тамжа, нямбар шу, чанжсам марбу нь дэбэ, гуз чанжжу ги сэм су, дюр. Дэдэ боул, хаму, дэдэ боул, хаму нам, Tamsi mezu chambudi, kamgan lezhung, kamgan tembe rodochi, dewa yi kamwa nyawaji, chita tochi chansu ki, ngan cha sen wangu wo, tishin tuni chanchu. Yavyum teg hoyir, teg shorsni, orshisni baisgalangin dougar, yavyum burhum bugud khizgargu ikhir zalaran irj, yavyum yin aman gigayn ar orjwain, ulaan bod sitgil, sagaan bod sitgil holildoj, haritsungu bod sitgil bi bollo gij bodora. Одоо юм уу хэнжиг юм бэ? За. Угийн гигэн гэрэл гэж байгаа. Угаан гигэн угийн гигэн гэрлийг бодож бяслах үед бодийн сэтгэл аршааныг дээрэс нь одоо буулгадаг. Оройгоос хоолоод, хоолоогоос зүрхнээс хөөсөнд буулгадаг. За ингэж одоо буух болгонд бол их амгалан одоо төрж байгаа. Их амгалан төрхийн хэрээр энэ ердийн бодлууд, ердийн санаанууд бүгд одоо хоригдож нарийн сэтгэл бий болно. За энхүү одоо улаан цагаан бод сэтгэлийн аршааны хүртээснэр хүртэж байна гэж бодож байгаад энэ тарныг хэлээрэй. Агу махаа суух. За хамгийн гол одоо зүйл нь юу? Зүйл нь юу вэ гэхээр элбийн биеийг олохын тулд угийн гигэн гэрлийг элтэд бий болох хэрэгтэй. Угийн гигэн гэрлийг хөлгөлж гээд одоо элбийн биеийг олж авна. Угийн гигэн гэрлийг бий болгохын тулд иглийн игэл үзэгдлүүдийг, игэл бодлуудыг хорих ёстой. За үүнийг хорихын тулд одоо хоосон чанарын үзэл онол одоо суралцах хэрэгтэй. Хоосон чанарыг бодож бослох хэрэгтэй. За эдгээр зарчмууд бол одоо маш нарийн гүн гүнзгий зүйл юм. Хоорондоо маш их уялдаа холбоотой юм зүйлүүд. Аа дээ. Сонгож чи.
다 디젤이야. 싫으시죠. 자, ингээд дөрөн авшигын хоёр дахь нь нууцын авшиг үртэлээ. За. За, элбин бийг олж авахын тулд гигийн гэрлийг элтэд бий болгоно. Гигийн гэрлийг бий болгохын тулд эгэл эглийн үзэгдлүүдийг арилгах ёстой. Эглийн үзэгдлүүдийг арилгахын тулд аршааныг дээрээс доош нь буулгаж ингэж баслахна. За. Буулгах болгон дөрвөн газарт одоо буулгах үе дөрвөн хоосон бий болдог. За, эцэстээ хамгийн сүүлд нь бол одоо гигийн гэрэл бүхэн хоосон гигийн гэрэл бий болно. Бүхэн хоосон гигийн гэрлийг бий болохгүйгээр элбийн биеийг одоо олж авч чадахгүй, элбийн биеийг бий болгож чадахгүй. За, ингээд нууцын авшиг хүртэх хэсэг нь өндөрлөж байна. Бэлэг бэлгүүний авшиг хүртэх хэсэг эхэлж байна. А, бэлэг бэлгүүний авшиг хүртэхийн тулд мандал өргөж байна. Тот дийж үзэлэх аль өрөө машин жин ажил анжи. Та мандала хамнари аттая ми. Дийж дүн зав. За, даган дөрөөж. Бавуу жанч усэм салва. За, шавнар өөрсдийгөө хоосон чанартай болгож бяцлахад хоосон чанарын агаараас 1-1-3 2 мутартай 2 мутраар шүрэн ирэх ба хөх удвал барьсан баруун хөлөө жин заларсан их нэгүсэл жалва жамт чараас бурхан боллоо гэж бяцлагаарай. За, өмнө нь окторгууд 1-1-3 2 мутартай баруун мутраар дамар зүүнээр гавал барьсан улаан саван иши ханто явтага тэгш амгалангаар орсноор бяцлахна. За, ингээд дөрвөн хоосныг бяцлах хэсэг байгаа. Дөрвөн хоосныг бяцлах нь бол одоо дөрвөн амар амгаланг бий болгох юм бол дөрвөн хоосон амархан бий болно. За, энэ үед эгэл бодлыг, эглийн бодлыг, бүдүүн сэтгэлийг одоо арилах хэрэгтэй. Бүдүүн сэтгэл арилах тусмаа нарийн одоо сэтгэлүүд бий болно. Нарийн бүдүүн сэтгэлийг хүчээр хааж чадах юм бол нарийн сэтгэл аяндаа одоо гарч ирнэ. За, тэгэхээр энэ хэсэг дээр одоо баясгалан дөрвөн баясгалан төрүүлж байгаа нь бол бүдүүн сэтгэлийг хүчээр одоо хаах, зогсоох ийм зорилготой юм аа. За, ингээд нан касан чилвжэни омо саводана гада онор оно ди чэнди чишо. За, бүгдэр омсрва дата гада анурага банзарсан бов эма гохам ши душисум дан дэмэ нямажу
룰을 허긴 듯이 나가는 듯이 일을 쳐긴 듯이 자, 그 고런 어린 비길 스틸 고르익 부르흐니 일학신 자리릭 타할린 어떤 문천을 따가를 비슬한 나무 차고 집에 매주 저주심 주고는 전부를 내봤나 가오 자, 이게 두룸 바이석은 그것도 보석 хэсэг байгаа. Бодсэтгэлийн аршаа нөрөөгөөс хоолоод буухад баясгалан, хоолооноос зүрхэнд буухад дээд баясгалан, зүрхнээс хүүсэнд буухад ялгамжаат баясгалан, хүүснээс эрдний үзүүрт буухад хамт төрсөн бэлэг бэлгүн илтэд бий болж байна гэж бичлэгээрээ. За ингээд эрдний одоо үзүүр хүртэл энэ аршааныг буулгаж байгаа. За ингээд буцаагаад тэдгээр бүгдийг дээш нь одоо татна. Эрдний үзүүрт байгаа үзүүрээс хүүсэнд одоо авчирна, хүүснээс зүрхэнд, зүрхнээс хоолоод, хоолоогоос оройд авчирна. За ингээд доош нь буулгах баясгал дөрвөн баясгалан буцааж татах дөрвөн баясгалан гэдэг төрүүлж бичлэгнэ. За энэ үед бол одоо үзэгдэл түгээмэл чухал олох уу гэх мэт одоо чухал олох уу гэх энэ гурван одоо зүйл маань гуруулаа шингэж хаагдна. За энэ гурав одоо шингэж хаагдсанаар бол угийн гигэн гэрэл бий болж байгаа. Энэ угийн гигэн гэрэл гэдэг нь бол маш их нарийн одоо сэтгэл юм. Энэ маш их нарийн сэтгэл нь аливаа ингээд одоо маш их нарийн сэтгэлийг бий болгох юм бол тэр маш их нарийн сэтгэл нь юмс үзэгдлийн мөн чанарыг таньж мэдэх чадвартай болно гэж тэр үед хоосон чанарыг одоо бодож баслах юм. За ингээд энэ хоосон чанарыг онож мэдэх нь бэлэг бэлгүүнийг төрүүлээд энэ хүү маш их нарийн одоо сэтгэл дээр суурилж хагаад элбийн биеийг одоо бий болгож болох элбийн биеийг бий гаргаж ирнэ. За ингэснээр бол одоо хослон барих хослон орохын одоо эрдмийг олж яванд хослон орох гэдэг нь одоо бурхны хоёр лагшин одоо хослон хоёр лагшин одоо олж байна гэсэн үг юм аа. Одоо тэрэв дээний ширв юм тоо. За ингээд энд энэ хүрээд одоо 3 дугаар авшиг бэлэг бэлгүүний авшиг өртөж байна. За 4 дугаар авшиг өртгийн тулд мандал өргөж байна. Чагуур аншин бродон борлуу юм ирмэл хондон масам чадлаа тэ дондом чамшиг сэмчиг чадлаа бүү ратна мандала хамнар юм тэ Таны даган дөрөө чилээрэ таны үлмийн лүхан ачаар гол бурхан гурван авшиг хүртэв өдгөө эрдэнэт дөрөвдгээр хийг ачлан аварч надад хайрал өдгөө эрдэнэт дөрөвдгээр хийг ачлан аварч надад хайрал ачлан аварч надад хайрлаа за ингээд энэ хэсэг дээр бол 3 дугаар авшиг хүртхийг жишээ болгож байгаад 4 дугаар авшиг хүртээдэг сүм дэконаны лжив даваш мууни за 3 дугаар авшиг хүртэх үед өөр юм бие хүслийн яв юм болгож бяслахсан энэ үед сэтгэлийн хоосон чанар дээр их хамглан нэгэн зэрэг оршиж байгаа одоо бяслахсан за энэ утгыг олон дахин одоо бяслахсны эцэст бие үгэн хоосон чанар ба их хамглангийн бэлэг бэлгүн усан дээр ус хийсэн мэт ялгалгүй нэгэн чанартаагаар оршиж байгаа орших одоо боломжтой За тий ингэснээрээ бол одоо тааллын гигэн гэрлийн бэлгүүнийг бий болгоно. Сунжуг гооны товос. Та сунжуулья тэ дон сунжуусаа. За хослон орхуу дотор амглан хоосон хослон орх уу гэж байгаа. Хоёр үннийн хослон орх уу гэж байгаа. Эдгээрийн дотороос хоёр үннийн хослон орх уу гэдэг нь бол хамгийн чухал юм аа. За сэтгэлдээ хоосон чанарыг бодож түүн дээр төвлөрн үүнтэйг зэрэгцүүлээд одоо бурхныг хүслийн бурхныг одоо бодож бяслах нь юм аа. За хоосон чанарыг бодож бяслах гэж байгаа нь бол хоёр түүдэрийг арилгах их ерөндөг болгож бяслах. За энэ үед игэл бүдүүн одоо сэтгэлүүдийг нэг бүрчлэн одоо зогсооно гэсэн үг. А
자 이글 우즈 이글 이글이인 어떤 세트글 히 부둥 세트글 부둥 히 인 부디익 하스나 마시드 나린 세트글 마시드 나린 히 비 볼노 다 드세 텔레 자 마시드 나린 히 마시드 나린 세트글 어떤 비 볼스노 투노든 올 일빈 비 비 볼노 일빈 비 비 볼스노 부르흐니 두르스 락신 골 올노 신도 차와디 남징기 자, 팀 오치라서 어떠니 어떠 비트니에 버드지 베슬그주가 이틀 비 버드지가 틀 마시드 내린 스틀 사실 흑주지 역사리 있을 때 어떠 부르니 호트 그르기마 자, 다 수주 군주야 교토도디 장르 장시스 예외 자, 인게드 허슬은 어르흔 호트기 어떡 걸저르그만 오돌 오르트 바가 틀 오긴 기겐 길릭 일틀 비 버드지 두니게 어떠 부르니 삭심 버드그 부르니 호트기 어떡 어떠 저르그마 자, 팀워치라스 인 오긴 마시드 나린 히 마시드 나린 스틀 인 хоёр мань болвол одоо мөн чанар нь нэгэн мөн чанартай за машид нарийн хи сэтгэлээс бүтсэн харьцангуй үн илт мэд төгс жаргалан бүрдсэн дүртэй энэ хоёулаа шүтэн ба шүтгтгүн болон хослон одоо заларч байна за ийхүү бод сэтгэлийн хот мандал дөрөвдүгээр авшиг үгэн авшиг хүртэв би хэл сэтгэлийн хилэнц төдгөр бүгд арилж хоёр үнэн ялгалт үгүй хослон орхын төгсгөлгийн зэрэгмжийг бяцлахах эрх авлаа үр хослон орхын хотгийг олох хов төгөлдөр боллоо гэж бодоорой одоо гадаад сүнжүүд ожирхан гэхгүй шээ за хослон орхын очир дарын хотго гэж хэлдэг нь бол одоо бүдүүн сэтгэл бүдүүн хий байгсан цагт энэ хослон орхын эрдмийг олох боломж байхгүй тийм учраас бүдүүн сэтгэл бүдүүн хий бүгдийг арилгаж машид нарын хий сэтгэлийг одоо илтэл бий болох хэрэгтэй энэ хоёрыг илтэл бий болгож тэн хоёрыг хоёулын нэгэн чанартаагаар бодож бэлслэх нь маш чухал за ингэснээр угийн гигэн гэрэл угийн гигэн гэрлээс илбийн бийг одоо бий болгоно за ингэснээр бол одоо арга бэлэг нэгэн чанартаа болж хувирна за энэ арга бэлэг нэгэн чанартаа болсон энэ одоо эрдэм энэ лагшин нь бол одоо хослон орхон эрдэм юм аа жинди боно дэлэни шэмбэ төбжи сангэмэ жимэти жүжэ бутшу намжэламэн лаас одоо тэжэги За ингээд энэ хүрээд их энерэлт жалваа жамцуу жанаасаг бурхны авшигийг бүрэн гүйцэд та бүхэнд хүртэж дууслаа хүртэж өндөрлөө. За өчигдөр тайлбарлсан цас төвдийн орны ард иргэд бол эртээр үеэс жанаасаг бурхантай маш их холбоотой явж ирсэн. Тэм учраас жанаасаг бурхны дөрвөн дандрын дөрвөн ёсны одоо зан үйлүүд байгаа эдгээр дотроос дандрын дөрвөн аймгийн хамгийн дээд нь болсон ханшгүй дандрын ёсны дагуу жалваа жамцуу жанаасгийн авшиг хүртээлээ за жалваа жамцуу жанаасг бол одоо ханшгүй дандрын ёсны одоо юм онцлогтой за би өмнө нь жалваа жамцуу жанаасгийн авшиг хүртээд нямб бүтээлийн бүрэн гүйцэд одоо хийж дууссан өнөөдрийн хувьд их юм бол одоо онцгой их дүүчин өдөр таарж байна энэ дүүчин өдрөөр би та бүхэнд жалваа жамцуу жанаасгийн авшиг бүрэн гүйцэд одоо хүртээлээ за ингээд багшийн альцсан альдүрийг ёс бүрчлэн дагна гэж бодож байгаа энэ бүгдийг дагаж хэлээр багшийн одоо альцсан бүгдийг би ёсчлэн бүр дагъя ёсчлэн хий Тачус. За энэ хүрээд өндөрлөө. Ой,
자, 이제 номын аль дүрийн төгсгөлд энэ номын аль дүрийг голлож айлтгсан гол зохион байгуулсан Тай Сэдэрэн Бүүчээ талархлын мандал өргөж байна. Талархлын мандал өргөж байна. Мандал өргөөд одоо урт наслахыг бэлэгдсэн насны бурхан аюуш бурханы шүтээнийг өргөж байна. Лагшин зэрлэг тааллын шүтээнийг өргөж байна. Бурхны тааллыг бэлэгдсэн суврг өргөж байна. Насыг уртасхай гаршаантай аршаанаар дүүрсэн бомбыг өргөж байна. За хонхочр өргөж байна. Дэдэ
Ингээд гарж үдийн уламжлалыг дагж байгаа лам хуургууд дэрхийн гигантд товч манд бат оршил өргөх ёслол үлдэж байна. Энэудаад энэхүү одоо бат оршил өргөх ёслолд гашаа бидний үндэстнүүд оролцож байгаа юм байна. Өөрсдийн одоо уламжлалт хופцаа өмсөод энэхүү бат оршлыг өргөж байна. Субтитры создавал DimaTorzok
Зангад тайс дээрэн бүүчэ дэрхийн гээд нь далаа өгшийн шавдан батдах ерөөл одоо битсэн байна. Энэ ерөөлийг бүхний тэрэ уншиж байна. Чамсо тудовдан таксыг сагсан мөн би дэмрэж мал жов гомбо ган шавэ цэлэн уур дэнжүр Түгжэ жигдү ба жови гомбо пакчиг жор Гава ловсан дэнзэ чамсо я шавэ карла чамсо ра так Нэмэ түгэ дох Дүзэ чүчэр жис гандэн дүлжэр Дэди номыг Шавнарын одоо оюун санаанд нь тааруулж тайлбарлан айлддаг номын аршаанаар тэтгсэн багш таны одоо үлмий батчих болтугаа гэж өрөөж байна. Мөн одоо дэлхийн одоо Замбатв дэлхийд амар амгаланг бий болохын төлөө агуу их үйлсийг хийсэн багш таны үлмий батчих болтугаа гэж өрөөл өргөж байна. 주제남전자와주민자랑의 어떤 сэтгэл тэх нисуунаст муу сэтгэлийг арилгаж мунхгийн харанхуйг одоо арилгасан их гэрэлд амьрлангуйн одоо их сартвах болсон багш таны үлмий батчих болтугай гэж өрөөж인데 조선도전도란
Я不想睡啊，来你来。